Хүнтэй та бүхнийгээ танилцуулъя. Ингээд Давлангаас ирсэн тэгээ, тийм ээ? За, сэтгэгдлээ хуваалцсан уу? Оо, сэтгэгдэл аягүй гоё өндөр байна. Би хоёр дахь удаа орж байгаа. Өнгөрсөн жил Тодгээ багт тоглосон. Тэгээ энэ жил мөнгө авсан. Тэгээд энэ жил багийнхныгаа авчирж байгаа түрүүлэх бодолтой орж ирсэн. Аа, за. За, ямар хүн тоглолт тэгээд? Өө, дажгүй дажгүй. Бид хэд зоондоо 2 ойцсон. Одоо 3 дахь хүлээгээл байж. Тийм. Тэгвэл нэлээд сайн амжилттай явж байгаа юм биш үү, тийм ээ? Тийм, дажгүй байгаа. За, таны спортын амжилт хүсье. Танд үзэгчид хүмүүст хэлэх зүйл байна уу? Аа, за, гоё тэмцээн зохиолоод гол нь энэ open cup шүү дээ. Тэгээд өөр баг оролцох боломжтой, өөр хүмүүс оролцох боломжтой зохион байгуулж байгаад нь баярлалаа гэж хэлье. Тэгээд хажуугаар нь бас аялах боломж олдож байгаа хичээл ажлынхаа хажуугаар завгүй байдаг учраас далимдуулаад аялах тийм цаг хугацаа гарч байгаа гэх юм. Тийм байгаа. Тэгэхээр одоо нөгөө Лондон үзээ явж байгаа гэсэн үг шүү дээ, тийм ээ? Аялж амжив ямар хуу байна? Миний хувьд болохоор 5 дахь удаа болохоор сая нэг аялаагүй. Манай багийнхаа ихэнх нь анх удаа байсан болохоор аягүй гоё байсан. Аа, за, ингээд гоё баг зохион байгуулж авчирч энэ сайхан тэмцээнд оролцож байгаад чинь талархлаа. Тэгээд дараа дараагийн удаад улам амжилттайгаар оролцоорой гэж хүсье. За, баярлалаа. Амжилт хүсье. За, амжилт хүсье. За.